Одоо чи үерхий гэж гууж байгаа юу? Аа. За би чаасаа нэг юм асууд юм уу гэд. Юу? Аа. Юу? Нэг юм харин асууд юм уу гэд. Яна. Аха. Одоо би ч ястэй юм ястэй мэдрэмжгүй Мэдрэмжгүй хөлтөө юу? хүнтэй тэ. Аха. Одоо яана. Галны минь түлээч ээ гэл. Тийм ээ. Тайг минь чанаач ээ. Одоо цайваа чан чадахгүй штэ хөө. Аха. Одоо яана. Сүнс гай болоо. Одоо би яах ёстой вэ? Яа, энэ үе дүүмэнд байсан ч болоосаа зөвлөгөө өгөхгүй юу? Би яах ёстой юм бол? Одоо би хариугаа хэлэх ёстой юу? Одоо чи үерхий гэж гууж байгаа юу? Аа. За гэх юм уу би? За гэх. Яа, болцоо, болцсон шүү. Дотроо юу гэж бодож байгаагаа л хэл гэж бодлоо л да. За, Танд дээр юм уу? ёо. Ээ, эний чи гударч ёо. Ягаад гитэд ид? Гэтэд энэ үү би? Тий. Мэдгүй. Аа, ёо. За, Яа. за мэдгүй. За. Мэдгүй. Үгүй би хариултаа за гэсэн штэ. За. Аа. Тэгвэл окей. Аа, би гэтээ өөртөө жоохон хэд дайртуулах жоохон дургу шүү за. Жоохон хажиг. Би их хажиг шүү, ууралж байгаа. Аха. Окей, bro. Болохгүй болохгүй. Хоёр чинь бүр гэрчтэй байсан юм шүү дээ. Ямар гэрч? Тэр ах хараад зогсож байсан юм шүү дээ. Ой, ямар юм бэ? Өвөр цагаад харагдлаа шүү дээ гэнт. Зөв. Аа, тэгэхээр шүн чи зүгээр л миний хувцсаар чи намайг хараад байсан гэсэн үг үү?